That government of the people, by the people, for the people. Да здравствует мир международный. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог байваа. 2026 он гарснаар Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хувьд Гренландын ардыг өөртөө нэгтгэхийн тулд дайн улсын эсрэг бол удаа дараа дипломат болон улс төрийн янз бүрийн шахалт дарамтуудыг бол учруулсныг бид бүхэн бүгдээрээ бол мэдэж байгаа. Бүр шаардлагатай тохиолдолд Америкийн нэгдсэн улсын зүгээс одоо цэрэг хөдөлгөх энэ хувилбарыг ч бас үгүйсгээгүй удаатай. Трампын хувьд бол ерөнхийдөө Гренландын ард иргэд Америкийн нэгдсэн улсад одоо нэгдэхийг хүссэн ч хүссэн ч байх хамаагүй гол нь Гренландын ардыг Америкийн нэгдсэн улсад нэгтгэх нь Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдалд бол ашигтай гэдэг үүднээс тэрээр ямар ч байсан нэгтгэх нь гэдэг ийм байр суурьтай байдаг. Учир нь гэвэл хэрвээ Америкийн нэгдсэн улс Гренландыг өөртөө нэгтгэж өөрийн бүрэн одоо цэргийн болон геополитикийн эрх ашигын хамгаалтандаа авахгүй тохиолдолд Орос болон Хятад улсууд бол Гренландыг бол хизээ мүдгүй эзэлж мэдхээр ийм нөхцөл байдал үүсэж байгаа гэж Трамп бол байнга бол мэдэгддэг. Харин уг мэдэгдлийн араас Трамп нэг их удалгүй өөрийн аль бие усны X хаяг дээр Америкийн нэгдсэн улс нь Гренландыг үндэсний аюулгүй байдлын зорилгоор өөртөө нэгтгэх хэрэгтэй байна. Бидний байгуулж буй Golden Dome хамгаалтын системд энэ нь амин чухал шаардлагатай гэж бол бичсэн. Тэгэхээр Golden Dome-ийн талаар бол би тусгаалan дугаар бас өмнө нь хийж байсан. Та бүхэн хайвал байгаа. Энэ нь бол Америкийн нэгдсэн улсын пуужин болон агаараас ирэх аюулыг илрүүлж, замаас нь устгах зорилготой олон давхаргад агаарын сансрын хамгаалтын нэгдсэн систем юм. Тэгэхээр Трампын хувьд үндсэндээ Golden Dome системийг бол бүрэн угсрахад Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгэрийг бүхэлд нь пуужингийн хамгаалтанд оруулахад Гренландын ард зайлшгүй шаардлагатай болоод байна гэсэн үг. Мөн тэрээр сүүлийн үед Гренландын асуудалтай холбоотой үг дуугарах бүртээ Орос Хятад хоёрыг бол дурдах болсон нь бол анзаарэгдэж байгаа. Хэрвээ бид авахгүй бол Орос Хятад хоёр бол авчихна. Дайн улс Орос Хятад хоёроос Гренландыг бол хамгаалж чадахгүй гэх мэтээр бол ярьж байгаа юм. Гэвч бүгд найрамдах Хятад ард улсын хувьд гэхэд ямар ч тач яг бодит байдал дээр Хятадын талаас Гренландыг өөртөө нэгтгэх, эзлэн түрэмгийлэх, нөлөөллөөн тогтоох ямар ч боломжит одоо аюул занал хийх бодит байдал дээр байхгүй байгаа юм. Тэгэхээр өнөөдрийн дугаараар бүгд найрамдах Хятад ард улс нь Гренландад ямар бодлого явуулж байгаа талаар, тэнд хэр ихээр мөн хэр зэрэг нөлөөгөө нэмэгдүүлж байгаа талаар дэлгэрэнгүй ярих болно. Бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс Гренландын дотоод асуудалд оролцож буй хувийг бараг тэг хувьтай зөвлөж болно. Норвегийн Арктикийн их сургууль гэж нэг том сургууль байдаг. Тэр сургуульд бүгд найрамдах Хятад ард улсын Арктик дахь стратеги судлалыг хариуцдаг профессор Марк Лантин гэх хүн одоо энэ талаар маш тодорхой том баримттай ярьсан байдаг. Тэрээр бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс ямар нэгэн аюул занал хийх огт байхгүй бөгөөд гагцхүү ерөнхийлөгч Трамп болон түүний PR багийнхан зориуд олон нийтийг айдас давтуулахын тулд Орос Хятадын аюул гэх зохиомл зүйлийг бол гаргаж ирж байна. Яг бодит байдал дээр ноцтой асуудал огтоосоо үүсээгүй. Бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс Арктикт тэр тусмаа Гренландын ойр орчимд ноцтой хэмжээний ямар ч цэргийн сургуулилт эсвэл цэргийн бөөгнөрлийг бол бий болгоогүй. Түүнчлэн бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс Гренландын уул уурхайн салбарт орж ажиллах хүсэлтэй байдаг боловч одоогоор Гренландын ганц ч уул уурхай Хятадын компани мэдээлэлд бол ороогүй хэвээр байна. Өөрөөр хэлбэл Гренландын уул уурхайн салбарт Хятадын хөрөнгө оруулалт хараахан орж ирээгүй байгаа юм. Харин бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс Гренландаас далайн бүтээгдэхүүн худалдан авах, мөн Хятадын жуулчид цөөн тоогоор тус арал дээр аялах гэсэн ийм л хоёр байдлаар Хятадууд тус аралтай холбогддог байна. Тэгэхээр Трампын яриад байгаа шиг Хятадын байлдааны усан онгоцнууд Гренландын ойр орчимд огтоосоо байхгүй бөгөөд гагцхүү Америкийн нэгдсэн улсын Аляскийн хязгаарын бүс нутгаар заримдаа буюу маш ховорхон тохиолдолд Хятадын усан онгоцнууд харагддаг гэх мэдээлэл бий. Хятадуудын зүгээс уул уурхаагаас гадна дид бүтцгээд ер нь бол ямар ч салбарт ямар ч хэмжээний хөрөнгө оруулалт тэнд бол хийгээгүй. Үнэхээр ямар ч эдийн засгийн харилцаа холбоогүй газар гэсэн үг. Гэхдээ Хятадын зүгээс сор ганц уул уурхайн хайгуулын компани буюу Quainer гэх хэмээх компанид бол маш бага хэмжээний хөрөнгө
хөрөнгө оруулалт хийж компани 6.5%-ийг эзэмшдэг гэх мэдээлэл байгаа боловч уг компани үйл ажиллагаа үндсэндээ зогсон байдалд байгаа, ямар ч олборлолт үйл ажиллагаа явуулдаггүй. Учир нь тус компаниуд ураны хайгуулах хийх зорилготой байсан боловч 2021 онд Гренландын засгийн газар ураны олборлолтыг хуулиар хоригдсноос компани энэхүү үйл ажиллагаагаа зогсооход хүрсэн юм а. Гэхдээ тэд хятадуудад дургуудаа ийм үйлдэл хийгээд байна уу гэвэл бас үгүй. 2009 онд Дани улсын парламент Гренландын өөртөө засах эрхийн тухай хуулийг шинжилсэн. Уг шинжилсэн хуулиар Гренландын арлын засаг захиргаа өөрийн газар нутаг дээрх байгалийн баялаг болон аж үйлдвэрлэлийн салбарыг өөрөн хянах тусгай эрхтэй болж чадсан. Үүний дараанаас эхлээд тэд бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулалтыг Гренландад татахын тулд маш идэвхтэй ажилласан байдаг. Тэд өөртөө засах эрхтэй болсноос хойш Гренландын эрх баригчид хэд хэдэн удаа хөрөнгө оруулалт татахын тулд бүгд найрамдах хятад ард улсад айлчлалт хийсэн. Мөн Гренландын зүгээс 2011 оноос эхлэн жил бүр Тянжинд болдог уул уурхайн уулзалтанд тогтмол оролцдог болсон. Яагаад тэд бүгд найрамдах хятад ард улсын хөрөнгө оруулалтыг ингэж ихээр татахыг хүсэж байсан гэдэг нь тун тодорхой. Өнөөдөр уул уурхайн салбарт хамгийн хөрөнгө оруулалт хийх бодит потенциалтай улс бол яавч үгүй бүгд найрамдах хятад ард улс гэдэгтээ хинч марахгүй. Харин Гренландын арлын хувьд тэд Дани улсаас салж бүрэн тусгаар тогтнохыг маш ихээр хүсэж байгаа. Гагцхүү тэдний тусгаар тогтнолд мөнгө шаардлагатай. Тэд Дани улсаас татаас авалгүйгээр өөрсдийгөө санхүүжүүлж чаддаг болж байж тусгаар тогтнолын талаар ярих боломжтой болно. Харин Гренландад мөнгө олох хамгийн боломжит бөгөөд хамгийн ойрын хувилбар нь гагцхүү уул уурхайн салбар болж таарч байгаа юм а. Иймээс Гренландчуудад тусгаар тогтнох зорилгын төлөө уул уурхайгаа хөдөлгөхөөр асар их хичээл зүтгэл гаргаж байсан гэж ойлгож болно. Тэгэхээр Трамп яг үүнээс л хамгийн их айж байгаа. Хятад улсын хувьд үнэхээр л 2010 оноос эхлэн Гренландыг харах өнцгөө огцом өөрчилсөн байдаг. Энэ талаар Норвегийн Арктикийн их сургуулийн Хятадын Арктик дахь стратеги судлалын профессор Марк Лантин бас тун тодорхой ярьсан. Тэрээр хэлэхдээ бол удаан хугацааны туршид Гренландчууд Хятадыг зөвхөн эдийн засгийн ашиг сонирхол гэхээсээ илүүтэйгээр асар том боломжит зах зээл гэж харж эхэлсэн. Гренландчууд Хятад улсыг хамгийн чухал боломжит түнш гэж хардаг. Гэвч сүүлийн жилүүдэд нэг зүйл тодорхой болж эхэлсэн нь бүгд найрамдах Хятад ард улстай тохиролцоо хийн гэдэг нь араасан геополитикийн асар том эрсдэл дагуулах боломжтой явдал юм а. Үүний улмаас Европын холбоо болон Америкийн нэгдсэн улс аль аль нь сэтгэл түгших болсон. Иймээс Гренландын эрх баригчид Бээжинтэй харилцах харилцаанд нэлээд болгоомжтой хянуур хандах болсон юм а. 2014 болон 2015 оны үеийн Хятадын дүр зураг өнөөгийн Хятадын дүр зургаас эрс ялгаатай харагддаг. Дэлхийн бараг бүхий л өнцөг булан бүрт бүгд найрамдах Хятад ард улсын хөрөнгө оруулалт Хятадын мөнгө эргэлдэж байтал Гренланд нь Хятадын мөнгөний урсгалыг өөрөөрөө дайруулалгүй эвлэгдсэн дэлхийн цорын ганц засаг захиргаа бүхий газар нутаг гэж аль бие ёсоор тооцогддог. Гренландыг аль бие ёсоор эзэмшдэг Дани улс ч гэсэн Хятадын стратегийн шинжтэй хөрөнгө оруулалтуудыг аюул гэж үзэж үүний эсрэг маш том зоримог алхмуудыг хийсэн байдаг. Тухайлбал 2018 онд Дани улсын засгийн газар бүгд найрамдах Хятад ард улсын төрийн өмчит компани хөрөнгө оруулалтаар Гренландын хэд хэдэн суйрангуудад барихаар төлөвлөж байсан нисэх буудлуудын ажлыг зогсоосон юм. Мөн Хятадын компани Гренланд дахь хүйтэн дайны үед ашиглагдаж байгаад хаягдсан хуучны цэргийн баазын газрыг худалдан авах гэж байхад бас л Дани улсын ерөнхий сайд уг наймааг хоригдсон. Энэ нь бүр Трампыг анх удаага Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдохоос ч өмнө болсон үйл явдал. Гэтэл Трамп өнөөдөр юу ярьж байна вэ гэхээр Дани улс Орос Хятадаас Гренландыг хамгаалж чадахгүй байна гэж тэрээр ярьж байгаа. Гэтэл Трампыг эрх мэдэлд хүрэхээс өмнө Дани улс нь дипломат байдлаар Гренландын арлыг Хятадын нөлөөнөөс хамгаалсаар ирсэн хангалттай түүхэн баримтууд бол бий. Гэхдээ нэг зүйл тодорхой байгаа нь Хятадууд үнэхээр Гренландыг маш ихээр сонирхож байгаа явдал юм а. Тэд Гренланд дахь уул уурхай ашигт малтмлын нөөцийг зүгээр сууж байгаад алдахыг бол хүсэхгүй байгаа нь харагддаг. Гэвч улс төрийн шалтгааны улмаас бүгд найрамдах Хятад ард улсын бүхий л төлөвлөгөө үндсэндээ бүтэлгүйтэж байгаа. Учир нь мэдээч хэрэг Дани улсын засгийн газарч тэр мөн Дональд Трампын засаг захиргаач ялгаагүй Гренландыг аль болох Хятадаас хол байлгах бодлого баримтарч байгаа нь баримтуудаар нотлогддог. Америкийн нэгдсэн улсын хувьд Гренландыг Хятадаас хол байлгах нь тус улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой бол Дани улс Гренландыг Хятадаас хол байлгадаг нь уул уурхайн салбарыг хөгжүүлж мөнгөтэй болгохгүй тулд байдаг.
хэрвээ мөнгөтэй болчихвол мэдээч тусгаар тогтнох учраас. Гэтэл сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улс дайн хоёр улсаас гадна хамгийн хачирхалтай нь Гренландын засаг захиргаа өөрсдөө хүртэл Хятадын талд цаад учрууд чиглэх болсон. 2013 оны сонгуулиар Гренландд Суймут хэмээх нам бол ялалт байгуулж байсан. Тус нам Гренландын эрхийг авсныхан дараагаар Хятадын хөрөнгө оруулалтаар барихаар төлөвлөгдөж байсан 3 нисэх буудал, нэг үйлдвэр мөн Хятадын хөрөнгө оруулалттай ураны төслийг бүхэлдэн зогсоосон. За улмаар 2021 оны сонгуулиар Inuit Ataqatigiit хэмээх нам ялалт байгуулж арлын эрх мэдлийг бол өөртөө авсан. Өмнөх засгаас энэ удаа бол эрс өөр бодлого баримталж эхэлсэн бөгөөд Хятадын хөрөнгө оруулалттай нисэх буудлуудын төслүүдийг баг багаар урагшлуулах ажлыг эхлүүлж мөн газрын тос болон байгалийн олборлолт бүр ураны хоргийг хүртэл цуслах талаар судалгаануудыг хийж эхэлсэн юм а. Гэхдээ хараахан яг бүх хоргийг бол цуцалж бол амжаагүй. Гэтэл 2025 онд дахиад сонгуул болсон. За энэ удаагийн сонгуулиар эргээд 2013 оноос хойш ялж байсан. За Симут хэмээх нам бол дахин төрийн эрхийг авсан. Гэхдээ тэнд эвслийн засгийн газар байгуулагдсан учраас ерөнхий сайд нь бол ардчилсан намаас томилогдсон. Ингээд дахиад Хятадын эсрэг бодлого баримталж эхэлсэн. Энэ бүх дотоод улс төрийн тогтворгүй байдлаас нь Хятадын хувийн хвшлийн компаниуд бүрэн залхсан гэж хэлж болно. Гэхдээ Хятадын төрийн өмчит компаниуд бол залхаагүй. За тэд бол төрийн бодлогоо хэрэгжүүлэх зорилготой. Хэдий тэд залхаагүй боловч залхуулах ажлыг харин Гренландын засаг захиргаа бол хийж байгаа. За тэд 2025 онд засгийн эрхийг авсан даруйда 2010 оны үед гэрээгээ байгуулсан Хятадын уул уурхайн хөрөнгө оруулалтуудыг бүгдийг нь цуцалж арлаас Хятадын бүх хөрөнгө оруулалтыг бол гаргах шийдвэр гаргасан. За та бодоод үзээрэй. Сүүлийн 15 жилийн турш Хятадын компаниуд Гренландын уул уурхайн салбарт хөрөнгө оруулалт хийх гарын үсгүүдийг удаад дараа зурсаар ирсэн боловч өнөөдрийн байдлаар нэг ч уул уурхай үйл ажиллагаагаа явуулж эхлэегүй байх жишээтэй. За ганцхан жишээ дурдахад Хонконгийн бүртгэлтэй General Nice хэмээх компани 2015 онд төмрийн ордын тусгай зөвшөөрөл авч хөрөнгө оруулалт хийсэн. Гэвч тэд хизээч уур хагаан байгуулж чадаагүй. Ингэж гацаж явсаар эцэст нь 2021 онд тэд тусгай зөвшөөрлөө цуцлуулсан байх жишээтэй. Яг энэ жишээ бол одоо энэ мэт олон жишээнүүдийн бол ердөө ганцхан юм а. Гэхдээ бүгд найрамдах Хятад ард улсын хувьд ямартай ч Арктикийн бүсэд чиглэсэн томоохон амбиц нь бол байсаар байгааг бол нуух аргагүй. Тэгэхээр одоо үргэлжлүүлээд харин Хятадын Арктик дахь стратегийн талаар бол товчхон ярив. Хятад улс нь Арктикийн бүсэд албан ёсоор өөрийн гэсэн эзэмшил газар нутаггүй улс юм. Гэвч Хятад улс Арктик дахь ашиг сонирхлоо Ши Жинпиний үеэс эхлэн эв тодорол илэрхийлж эхэлсэн. Арктик буюу хойд туйл ирээдүйд ямар том бялуу болон хувирах уу гэдгийг бол тэд маш сайн мэдэж байгаа. Иймээс тэд ч гэсэн тэрхүү бялуунаас Хятадуудаас хүртэхийг бол хүсэж байгаа нь тодорхой. Тэд яг л бусад улс орнуудын адилаар Арктикийн мэс хайд шин далайн гарц зам бий болж буй явдлыг маш том боломж гэж харж байгаа. За мөн дан ганц логистикийн эрх ашигаас гадна хойд туйлын мэс маш хурдтай хайрж байгаа учраас байгалийн хий газрын тос эрдэс баялаг эрчим хүчний салбарт хүртэл томоохон боломжууд нэгдэж байгаа. За гэвч геополитикийн шалтгаанаас болоод Хятад улсад хангалттай боломж олдохгүй байна. Тэд Гренландаас гадна Канадын хойд бүс нутгуудад хөрөнгө оруулалт хийх замаар хойд туйлын геополитикт оролцох хүсэлтэй байсан ч Трамп тарифын дарамт үзүүлсээр байгаад Канадыг саяхан болиулчих шиг болсон. Иймээс яг өнөөдрийн бодит байдал дээр бол бүгд найрамдах Хятад ард улсын хойд туйлд нэвтрэх цорын ганц боломж нь Оросын улбооны улсал болж таарч байна. Гэхдээ яг энэ Арктикийн асуудал дээр Оросууд Хятадтай нэлээд болгоомжтой харьцаж байгаа нь бол харагддаг. Учир нь Оросууд Хятадыг хит оруулж ирвэл өөрөө өөрсдийнхөө хойд туйлын худалдааны замын хяналтыг бол автах эрсдэлтэй юм а. Трампын хэлж бугаар бол дэлхий дээр цорын ганц Америкийн нэгдсэн улсад ангаараа Гренландын аюулгүй байдлыг бол хангаж чадна хэмээн бол тэрээр мэдэгдсээр байдаг. За гэвч энэ бүх нь бол худлаа. Трамп Гренландыг Америкийн нэгдсэн улсын бүрэн мэдэлд авахын тулд ийм зүйл ярьж байгаа. Учир нь Гренландын ард нь Дайн улсын харьяа гэж бодвол за Дайн улс нь өөрөө бол одоо НАТОгийн гишүүн. Иймээс Гренландд хавтна гэдэг нь өөрөө НАТОд хавтаж буй хэрэг юм а. Гренландд дайсан хавтвал Америкийн нэгдсэн улс харин хүссэн хүсээгүй Гренландыг хамгаалах үүрэгтэй. Тэрнээс биш заавал Америкийн нэгдсэн улсын газар нутаг болж байж Америкийн нэгдсэн улсын эзэмшилд шилжиж байж Америкийн нэгдсэн улс хамгаална гэдэг ойлголт бол огтосоо байхгүй. Өөрөөр хэлбэл Трамп угаасаа өөрийнхөө хамгаалж буй зүйлийг өөрийн болгочихвол би хамгаална гэд яриад байна гэсэн үг.
Мөн Трамп Гренландын эсрэг цэргийн ажиллагаа явуулах талаар ам нээсэн нь бол өөрөө маш буруу жишг болсон. Үүний улмаас шаардлагатай тохиолдолд Орос эсвэл Хятад ялгаагүй Гренландыг цэргэлэн эзлэх талаар ам нээх бүрэн боломжтой болж байгаа юм. Учир нь НАТОгийн гишүүн орон болох Америкийн нэгдсэн улс өөрөө өөрийнх нь гишүүнийг эзлэн хэмээн сүрдүүлж байхад Орос Хятад хоёр яагаад болохгүй гэж гэдэг яг ийм философи бол явагдаж байна. Гэхдээ Трампын хувьд 1-р сарын 21-ний өдөр НАТОгийн ерөнхий нарийн бичгийн дарга Марк Рютетэй бол уулзалт хийж яг энэ асуудлаар бол ярилцсан. Тэдний ярилцлага болон тохироонууд олон нийтэд ив тодоор зарлагдаагүй байгаа боловч хэд хэдэн зүйлсээр бол ойлголцож чадсан гэх мэдээлэл бол олон улсын хэвлэлүүдээр бол засагдж байна. 1-р гэвэл НАТОгийн Гренланд дахь цэргийн хүчийг нэмэгдүүлж Арктикийн бүсийг НАТОгийн хяналтанд бол бүрэн оруулна. 2-р Гренландын ардыг Америк нэгдсэн улсын хэрэгжүүлэх гэж буюу пуужингаас хамгаалах Golden Dome системийн угсралтанд хүсснээр нь ашиглуулах эрх. 3-р Америк нэгдсэн улсын компаниудыг Гренландын уул уурхайн салбарт саадгүй нэвтрүүлэх. 4-р НАТОгийн гишүүнчлэлгүй улсуудыг Гренландын уул уурхайн салбарын хөрөнгө оруулагчаар оруулж ирэхгүй байх. Тэгэхээр иймэрхүү айхтар дөрвөн тохироог бол Трамп НАТОгийн тэргүүнтэй хийсэн гэх мэдээлэл засагдаад байгаа. Мөн одоогийн байдлаар Гренландад Америк нэгдсэн улсын 150 орчим цэргийн албан хаагч баазтан байрлаж алба хаадаг бөгөөд энэ тоог Трамп 6,000 болгож нэмэгдүүлэх яриа хэлцээр бас явагдаж байна. Хэдийгээр энэ хоёр хүний тохироог заавал дайны улсын засгийн газар цаашлаад Гренландын өөрийнх нь засаг захиргаа шийдэх ёстой боловч яг бодит байдал дээр харамсалтай нь том улсууд бол жижиг улсуудын эрх ашгийг дээгүүр нь буюу өмнөөс нь шийддэг нь ийм хорвоогийн түүхэн ийм зам байдаг. Үүнийг бол манай улс ч гэсэн бол тойроогүй бас дайраад гарсан түүхтэй. Тэгэхээр ямар ч тач Хятадын аюул гэдэг бол шавтаг, Оросын аюулын хувьд бол харин байж болохч яг бас бодит байдал дээр Оросууд Гренланд руу бол дайрна гэдэг бол үнэмшилгүй сонсогдож байна. Гренландад бол довтлох ер нь бол боломжгүй. Иймээс Орос Хятадын аюул гэдэг бол Трампын Гренландад давуу байдал олж авах гэсэн шавтаг буюу хиймэл зохиомл айдас гэдэг нь бол харагдаж байна. Трамп ямар нэгэн аргаар өөрийн хүссэндээ хүрч өөрийн хүсснийг авч чаддаг хүн гэдэг нь ч энэ бүхнээс бол маш сайн харагдаж байгаа юм аа. Тэгэхээр өнөөдрийн та бүхэндээ бэлтгэн хүргэсэн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Та бүхэнд бас таалагдсан байх, авах гээхийн ухаанаар хандна гэдэгт бол итгэж найдаж байна. Ингээд дараагийн дугаараар дахин уулзтлаа түр баяртай.